Албаны ба хувийн имэйл. Албаны хэрэгцээнд ашигладаг бизнес имэйлийн үйлчилгээ нь ихэвчлэн төлбөртэй байдаг. Түүнийг дагаад байгууллагын мэдээллийн аюулгүй байдал, техник тусламжийн үйлчилгээ, имэйлийг удирдах тусгай эрхүүдийг хэрэглэгчид олгодгоороо давуу талтай. Мөн байгууллагын интернет хаяг болох домен нэр дээр суурилсан имэйл хаягаар харилцах нь албан ёсны мэргэжлийн харилцааг үүсгэж, хэрэглэгчийн итгэлцлийг бий болгоно. Имэйл нь харилцаа холбооны шуурхай хэрэгсэл төдийгүй таны бизнес, нэр хүндийн илэрхийлэл болдог. Орчин цагт имэйл ашиглах нь ердийн үзэгдэл мэт боловч ямар имэйл хаяг сонгосноос шалтгаалж таны нэр хүнд, бизнесийн соёл харагдах болжээ. Хувийн имэйл үйлчилгээг та аль нэг байгууллагаас үнэ төлбөргүйгээр авах боломжтой ба тэдгээр байгууллагаас оноосон домен нэр дээр л ашиглах боломжтой. Жишээ нь, таны нэр @gmail.com, таны нэр @yahoo.com гэх мэт. Мэдээж үнэгүй ашигласны төлөөсөнд 7 хоногт 2-3 удаа зарын чанартай имэйл хүлээн авах болно. Үнэгүй имэйл ашиглаж байгаад таны имэйл захианууд ямар нэгэн тохиолдлоор уствал хэн ч хариуцлага хүлээхгүй. Hotmail, Yahoo, Gmail зэрэг олон нийтэд зориулсан хувийн имэйл хаягийг бизнест хэрэглэх нь бизнесийн итгэлцлийг 50 хувиар бууруулдгийг та мэдэх үү? Таныг санхүүгийн чадамжгүй бизнес эрхлэгч гэж бусдад харагдуулна. Таныг ямар нэгэн залт этгээд байх вэ гэсэн болгоомжлол хамтрагч танд төрүүлж болно. Улмаар хамгаалалтгүй имэйл хайрцагт тань ач холбогдолгүй спам имэйлүүд ирж таны анхаарлыг сарниулж хэдэн арван имэйлийг уншилгүй орхиход хүрнэ. Эдгээр асуудлаас та бизнесийн итгэлцэл, цаг хугацаа, мөнгө, боломж зэргийг алдна. Таны имэйл хаяг таныг юу хийдгийг сурталчилж байдаг. Хэрэв та үнэгүй имэйл ашигладаг бол өөрийнхөө биш, тэрхүү компанийг үнэгүй сурталчилж байна л гэсэн үг. Домен нэрд суурилсан бизнес имэйл хаяг таны цахим нэрийн хуудас. Албаны бизнес имэйл харилцагчид танд итгэл төрүүлж, таны бизнесийн соёл, нэр хүндийн илэрхийлэл болж брэндээ сурталчлах боломжийг олгоно. Байгууллагын имэйл бол хувь хүний өмч биш. Ажилтан ажлаас гарсан ч имэйл хаяг болон мэдээлэл байгууллагад үлдэх ёстой. Нэгэн кейсийг танилцуулахад жуулчдад морин аялал хийдэг 5 жилийн турш тасралтгүй үйл ажиллагаа эрхэлсэн компани албандаа хувийн Yahoo имэйл хаяг ашигладаг байв. Энэ Yahoo хаягийн ард 3 ажилтан жуулчдаас имэйл хүлээн авч илгээдэг. Гэтэл нэг ажилтан ажлаас халагдахдаа Yahoo хаягийн хандах эрхийг өөрийн болгоод авчээ. Үүний үр дүнд компани бизнесээ алдаж, харин ажилтан олон хэрэглэгчтэй өөрийн бизнестэй болсон байв. Энэхүү сургамж нь аливаа байгууллага мэдээллээ өмчлөх бодлого, мэдлэг, чадамжтай байх ёстойг сануулж байна. Энэхүү хичээлээр бид албаны ба хувийн имэйлийн ялгаа, байгууллагын имэйл ашиглахын давуу талыг мэдэж авлаа.